Шинэ бүтээн байгуулалт дунд хугацааны хөтөлбөрийг хэрэгжилтийг эрчимжүүлэх үүднээс дагуулах хотуудын асуудлыг шийдэх шаардлагатай. За энэ үүднээс улсын их хурлын гишүүн Бямц цогт тэргуүтэ ажлын хэсгийн гишүүд Төв аймгийн Сэрэглэн сумд баригдаж байгаа их майдар төслийн үйл явцтай танилцсан юм а. Өнгөрөгч оны 8 дугаар сард засгийн газрын хуралдаанаар Төв аймгийн Сэрэглэн сумын нутаг дэвсгэрт 120,000 га газрыг улсын тусгай хэрэгцээнд авахар шийдвэрлсэн. Төв аймгийн Сэрэглэн сумын нутаг дэвсгэр зүрх уулын ингэрт баригдахаар төлөвлөгдөж байгаа майдар эко хотыг 2012 онд шинэ хотын төв болохоор шийдвэрлэж шавыг нь тавьсан. За Монгол Герман улсын инженеруудын хамтран хийсэн Майдар хот төсөл хэрэгцснээр Аз Тэвдэ анх удаа эко хот байгуулагдах юм а. Богдхан уулын үрт байрлах их Майдар бурхны бэлэгдэлтэй Майдар эко хотыг 4 үе шаттайгаар бүтээн байгуулахар төлөвлөсөн байна. За эхний үе шатыг 2030 он гэхэд 100 мянган хүн амтай байхаар тооцжээ. 15 оноос хойш бол бурхны энэ бүтээн байгуулалтын ажил тодорхой хэмжээгээр бол цогссон байсан. Тэгвэл нөгөө сангийн данс мас бүх юмнуудыг нь хаацсан. Бас учраас тэгээд өнгөрсөн жилээс тэр тавигдаа тэгээд юу яж байгаа. Одоо бол бурхны үйл ажиллагаа, бүтээн байгуулалтын ажиллагаа бол хэвийн гормоор явж байгаа. Тэгээд энэ жил 11 сард бол бурхны хөшөө бол баригдаж дуусна гэж байгаа. Тэг гол суурь ажлын бол 10 одоо өнгөрсөн жил бол нилээ дэвшээ явуулсан. Энэ жил бол төлөвлөгөөний дагуу дуусах төлөвлөгөөтэй ажиллаж байгаа. Гол нь бол бурхны дотор талт нь одоо тэр ган хийцлэл буюу одоо энэ 1000 жилийн настай зузан материалаар гуйл нэг зүтгэж барьсан материалаар одоо хийгээд дэш нь гагнаад босгох юм байгаа. Тэгэхээр энэ нөөрөө болохоор 70 одоо хүчтэй төрлөг болоод одоо энэ хүчтэй газар хөдлөлт одоо мөн дүнжилэн энэ их салхитай газар бол доктортой байхаар тооцоолж инженерийн зураг төслийн дагуу хийгдэж байгаа ажил юм аа. За ерөнхийдөө бол анх хэлжсэн 108 га газрыг Төв аймгаас сөрүүн чигсэн засаг дарга ярьж. Үргэлжлүүлэл улсын их хурлын гишүүн Бямц цогт тэргуүтэ ажлын хэсгийн гишүүд Megawood компанид нэвтрүүлж байгаа хэд хэдэн шин технологийн үйл явцтай танилцсан юм а. Утааг буруулж, цэвэр ус, хөрсний бохирдол, хог хаягдал, түл шатхан, хөрсний үржил шимийн доройтол, цөлжилт зэрэг асуудлаа шийдэхэд дан ганц төр зүтгээд үрдөнгөө болох нь өнгөрсөн олон жилийн хугацаанд харагдсан. Тиймээс хувийн хвшлүүдийн судлаад нэвтрүүлж байгаа шин технологи санал санаачлагуудыг төрөөс дэмжин хамтран ажиллах шаардлагатай байгааг улсын хурлын гишүүн Бямц цогт уулзалтынхад хэлсэн юм. За эдгээр асуудлыг нэг дор шийдэх цогц шийдэл бүхий технологийн тоног төхөөрөмжийг монголчууд бүтээж чадсан байна. За тодруулбал Megawood компани Монголын төдэгүй дэлхийн анхаарах асуудал болоод байгаа хөрсний бохирдол үүсгэдэг ахуй хог бохирын лаг зэрэгс ахуй бохирдлыг боловсруулах ашиглах технологи буюу апатийн төхөөрөмжийн тусламжтайгаар цэвэр газ, шингэн кокс, замын хавтан гарга авч эхэлжээ. Одоо хатуу хог хаягдал ахуй хаягдал байна шүү. Тэрийг одоо хаагуурнаар болоод яаж гаргах вэ? Одоо энэ дээр бол хатуу хог хаягдал нүүрс тийм ээ. Ийшээ оруулаад энэ бүгдийг оруулаад энэ дэшээ яваад тэгээд дээдлаараа гэж цааш яваад энэ дотор бол энэ голд нь бол үнцэр реактор гэж байгаа. Энэ дотор бол 800-аас 950 градусын хооронд маш өндөр температур үүсдэг. Тэр бол жигэнж, бол шатаахгүй. Жигэнж бол төгөөд мэн ороод тэгээд тэндээс бол үндсэндээ бол одоо дулааны маш өндөр хэмд бол болсуулт явагдаад тэгээд тэндээс бол цэвэр хийв нүүрс төрөгч агуулсан төгөөд орно шүү дээ тийм үү. Тэндээс бол ус төрөгч нүүрс төрөгчийн дан эсэл за тэгээд метан тодорхой хэмжээгээр ялгаж гарч ирдэг. За тэгээ үлдэгдэл нь бол кокс олж гарч ирнэ. Кокс нь болохоор зэрэг бас энэ доор бутлаад одоо энэ турбин байгаа турбин дээр бутлаад тэгээд тэндээсээ бол бас ялгалт хийгээд үндсэндээ бол 3 4-ийн ялгалт хийж байгаа. Тэнд нь бол эхнийх нь хүнд хөнгөн, бүр хөнгөн гэсэн. Тэгээд тэндээсээ бол нөгөө шороо бөгөөд шаттуу хэсгүүдийн тусна ялгаж явна. А кокс нь бол ялгаж яваад тэндээ устай холиод шингэн түш, шингэн кокс болгож байна. Тэр нь бол дараа нь форсункаар бол одоо цунх руу шууд шуршээд одоо шатахт бол бүрэн боломжтой. Ийм л төрлийн юм байна. А тийм газа бол юу байгаад газа бол гарсан газа болохоор зэрэг дулаанд чашгилж болно. Эсвэл генераторлоо холбоод цахилгаан гаргаж болно. Нийслэлдэх гэр хорооллын айлрхууд яндангүй байшинд амьдрах боломжийг Megawood-ийн байшин олох юм байна. За тухайн байшин нар болон дулаан цахилгаанаар халдгаас гадна бохирын болон сан техникийн бүрэн шидэлтэй. Дулаанд зарцуулах цахилгааны төлбөр сард 10-20 сая төгрөг болох тооцоог гаргасан байна. Энэ байшин 45 мэтрэг удаад гинэ. Тэгээд нэг байшингийнх нь өртөг бүх тавилгатайгаа ингээд ойролцоогоор 30 сая төгрөг. Магадгүй жоохон нэмэгдэнэ. Доллар таашлаа. Ийм байшин гэднийх 60,000-ыг үйлдвэрлэх хүчин чадалтай. Жилдээ 350 хүн ажилладаг. 350 хүн ажлын байр бий болно. Тий. Ажил бий болно. Тэгээд энд орж байгаа дийлэнх материалыг өөрсдөө үйлдвэрлэнэ. Ерөнхийдөө бол яг нийтдээ
орж байгаа материалын нэг 70-80% нь бол бүгд өөрсдөө үйлдвэрлэдэг гэсэн үг. Мэдээж энэ обоо цав мөн мэт юм гаднаас авна тийм ээ. А тэрнээс бол одоо энэ гэрэлж хийдэг гэсэн үг. Паркетаас өөрсдөө хийж байгаа тийм ээ. Паркетаг өөрсдөө хийн. Нөгөө энэ шинэ одоо энэ том үйлдвэр шүү дээ. Энэ чинь модны цогцлбор үйлдвэр гээд маш том үйлдвэр ашиглан дарах юм шүү дээ. Монгол улсад одоо сүүлийн 30 жил ашиглан дарааг бол тийм яг модны үйлдвэрийн салбарт бол маш том юм цогцлбор. За энэ хөө яндангу эко байшин бүтээхэд шаардлагадах бүх ангийг мегавод үйлдвэр шинээр баригдаж байгаа модон эдлийн цогц үйлдвэртэй Монгол залуусын гараар бүтээх юм байна.